Сайн байцгаана уу? Транскапитал банк улс санхүүгийн байгууллагын харилцагчдын өдөрлөг 2026 орон нутгаар 2026 оны 4 сарын 15-нд Үр Хангай аймаг, Аюуш Баатрын талбайд, 4 сарын 17-нд Баян Хонгор аймаг, Баян Онгор их дэлгүүрийн урд талбайд, 4 сарын 20-нд Говь Алтай аймаг, Шинэ Алтай захын урд талбайд, 4 сарын 22-нд Ховд аймаг, Ард Аюушийн талбайд, 4 сарын 24-нд Увс аймаг, Өгөөж төвийн гадна талбайд тус тус зохион байгуулагдана. Өдөрлөгийн үеэр Next Electronics, Arena, Говь Хангай Мебель, Тэнгэр Travel, Монгол Даатгал, автомашин борлуулагч нараас өөрийн хэрэгцээд бараа бүтээгдэхүүнээ худалдан авах зээлээ өдөрт нь шийдвүлэн авах боломжтой. Мөн аймгийн засаг даргын тамгын газар, нийгмийн даатгал, татварын газар, төрийн цахим үйлчилгээний хур системийн мэргэжилтнүүд ирэх бөгөөд та бүхэн газар дээр нь зөвлөгөө мэдээлэлээ аваарай. Аа тий, харилцагчдын өдөрлөгт оролцоод суглаа суглаад азаа үзээрэй.